Бид усны уурын дарахын цаас газар усны мөрх газрын арамсарын нэгэн сайт дээр ирээд байна. Наа хамгаалтын захиргаа бол ер нь жил бүр одоо 5 сарын 15-аас 25-ны хооронд, ер нь 5 сарын 1-с 6 сарын хооронд нэгний хооронд одоо давсцсан юм бүр хатуу яд хил орчмоос эхлээд ус нуураа тойроод одоо 35-аас 40 орчим цагт ийм ажил судалгаа бүртгэл шууд амьдрах орчны одоо дорой атал төвд үзүүлж байгаа дарамт таавыг тодорхойлохын тулд ийм судалгааныг тогтмол гэж ирдэг. За энэ судалгаанд бол бид нэр өөрсдөө бие даашгийг хасаадна. Монголын шоу судлалын нийгэмлэг, Монгол Улсын их сургуулийн багш Эрдэмтэн докторуудтай хамтарч энэ судалгаануудыг тогтмол хийж ирсэн. Ус нуур бол олон зүйл нүүдлийн шуудын өлгийн нутаг. За ус нуурын сав газарт Монголд болоод дэлхийд ховорцсон олон зүйлийн усны болоод ус орчмын орчмоор амьдардаг шууд бие халуун хөшүүдийн маш том үржлийн колон байна. Хүрэн толгой цахлаан ер нь Монголд байхгүй том колон байна. Ер нь бол 100,000 орчим халуун хөшүүд энэ нууранд за үржиж бас цусах хэлбэрээр байршиж байна. За эргийн шууд бол харцсангүй цөөхөн. За олон зүйл олон улсын хэмжээнд ховорцсон улаан хөзүүд шумбуур бас их олон тоотой 100,000 орчим тоотой байна. Тэгэхээр энэ бүхнээс үсэх юм бол ус нуур бол ус намгарах газар тамдирдаг шувуудын үржиж өсөх тун тохиромжтой орчин юм байна. За ус намгарах газрын арамсар бүртгэлтэй энэ ус намгарах газарт бүгд сайн сайхан байна уу гэвэл бас ч тийм биш. За уур амьсгалын өөрчлөлттэй холбоотой дэлхийн дулааралтай холбоотой усны төвшин зарим газруудад буур хандлага ажиллаж байна. За зэгшах шуургатай ялангуяа усны шувууд өндөглөн зусдаг нуур томоохон цөөрмүүдийн зэгшах шуург багассан байна. Энэ нь хавар өвлийн үлрэлд зэгс шахшуургыг мал итгээс гадна ус нутгийн хүмүүс ашигладаг юм байна. За мөн богдохон хугацаанд цөөн тоотаа гарддаг хээрийн төмөрч энд төснө нөлөөлдөг юм байна. Малын тоот бол бэлчээрийн даацаас хэд дахин хэтэрсэн. Ус нуурыг тойроод ус аймгийн 11 сумын одоо мал бүхий иргэд орчирч хаврчж байна, намарчж байна. Одоо энэ харагдж байгаа энэ тург угааны яг том колонинд үйрлэлцсэн байна л да. Энэ бол одоо маш их олон жил энэ хэсэгт үйрлж байгаа. Ер нь бол тург угааны тоо толгойг одоо байгаль дээр одоо хэрвээ хэтийгсэж байгаа бол тоо толгойн зохицуултыг хийх шаардлагатай юу гэдэг нь судалгааны дүнд тогтох хэвээр. Монголчууд усны шуудыг санаатайгаар буудаж хороох хүнсэндээ ашиглах нь бага урт байдаг. За ийм ч учраас монголчууд эртнээсээ жигүүртэн шуудыг харилж ирсэн сайхан уламжлалтай юм артмаа. За энэ доогийн тооллогоор бас их өрмөц шуудыг бид үзлээ. За дэлхийд төдийгүй Монгол оронд ховорцсон Яман сүлтэн ус бас нэг 30 орчим үржилийн усыг тэмдэглэлээ. За мөн сонирхолтой олон зан төрхийн баримтуудыг жүлдлээ. За мөн Тэсийн голын сав дагуу, Өхгийн голын сав дагуу, Нарийны голын сав дагуу бид нэр усны шуудын тоолгыг мониторингийн судалгаанд оролцох явцдаа Тэсийн голын дагуу нь ойн шуудын их үрмүц зүйлийн бүрэлдэхүүн байдгийг бас үзэж танилцлаа. Ялангуяа Европод маш илбэг эдгээр зүйл шууд бол энд үржиж байна. За 200 метрийн диаметртэй ийм газар нутагт буулгад хөндөд 6-аас 7 хос дуулууд бужиг
200 метрийн диаметртэй газар нутагт бас 5-6 хос ингээ байна. Гэр Европын шууны аймгийн хүрлдэхүүн олонтой юм өвөрмц нутаг байна. Мөн түүнээс гадна энд байгаа эргийн хараацай их сони юм. За сүүлийн 2 жил бид нэр эргийн хараацайн судалгааг Швейцарын байгалийн түүхийн музейтэй хамтран хийж байгаа. Эргийн хараацай энд бол бүгэн эргийн хараацай, эссэг эргийн хараацай холдсон хэлбэртэй байх юм. Тэгэхээр энэ бол судалгааны маш сонин юм объект байна. Монгол улсад маш бага тэмдэглэгдсэн баримт нотлогоотой цөөн зүйл шуу ялангуяа хилэн хараалын бас олон хосыг харлаа. За Авс нуурын урталд хар ус нуртныг удаа тэмдэглэгдсэн тоодн дүнжүр хамгийн багадаа 2 хос үржиж байгааг тогтоолоо. Ер нь цаашдаа энэ Авс нуурын сав газарт ялангуяа халбан хошуутын үржлийн биолог за нүүдэл шилжилтийн судалгааг үндэсний судлаачид олон улсын судлаачид бас хамтран хийх шаардлагатай гэж бодож байна. За хархираа тогрууны нүүдлийн судалгааг сансрын долгион намжуулагч тавхицамаар судлах нь бас сонирхолтой юм. Мөн хүрэн толгой цахлаан нүүдлийн зам одоо хүртлийн бүс нутгаас тодорхойгүй. Ийм учраас долгион намжуулагчийн тусламжтай хүрэн толгой цахлаачсан нүүдлийн замыг судлах нь зүйтэй бас шаардлагатай гэж харж байна судлаач хүний хувьд. Увс нуурын эргэн тойронд байгаа зих шахшуурхтай хэсгүүдэд мал ихээр зуны цагтч гисэн ордог учраас зихс өндөр ургахгүй. Үүнтэй холбоотойгоор зихсэн зүржидэг түнжүүр зэрэг шуудын тоо толгой 2 жилийн өмнөхтэй харьцуулах юм бол багассан байгаа нь харагдаж байна. Юу цаашдан энэ чиглэлээр бас тодорхой арга хэмжээнүүд авах нь зайлшгүй шаардлагатай гэж бодож байна. Олон зүйл шуудын үлгийн нутаг болсон Увс нуурыг хамгаалахад иргэн бүрийн оролцоо чухал бөгөөд учирч буй аюул заллыг бууруулж чадах аваас Увс нуур түүнийг шүтэн амьдрах шувууд тайван амглан байна.